100 намнан алдарших 6000 саарл. Одоогоос 40 жилийн өмнө Сүхэ урдан марундаг жаахан хүү байсан. Тэдний аав нь Арднаа Базар гэж энэ голдон алдартай уяачдын нэг. Тэднийх Бурайд Бааванхтай олон жил айл аймаг байж ёстой зан зангаа болцсон болсон. Бурайд Бааван алдарт саарл марыг унах, бүр төрийн наадамд унах тийм хувь Сүхэ хүүд тохиосон юм. Харин Бурайд Бааван ганцхүү Бурайд Бямба аавынхаа адуу идлэг ухаанд гаршиж хурц хурдан мордыг нутагшуулан морь уух эрдэмийг өвлөн одоо ч суралт саарл байна. Тэр аавынхаа сайн найз эртний танил алдарт уяач Арднаа Базар ухаанхтай айлсан Монгол адууны чанарыг сайжруулах цөм сүргэн өсгөх ажилд санаа нэгдэн зүтгэж байгаа. Аавынхаа захаасыг санан олонтойгоо дүнжинтэй байж хүлгийн тоосонд хиймран сэргэн жилийн наадмын түүхийг бичилдэж байгаа. Нутгийн олноо Бурайд хэмээн алдаршсан Намсрайн Дашвалжир гэж Булган аймгийн Тишиг сумын харьяат энгийн л нэгэн сайхан аав байсан. Харин хүүдээ бол их л ховор ухаан. Нутаг усандаа олон төрхөөргүй эрхэм мэргэн тийм л уяач байсан. Хөө маань өндөр ер нь аавар хөө биетэй аавыг бодвол арай турхай байсан. Ер нь ширүүн дорын царайтай их өтгөн өмсгтэй тийм бүдүү хоолойтой яарав сандроо уурлах үед айгаа огцом уурладаг тийм хүн байсан. За ер нь л тэгээд хэл хөдөлмөрчин байсан дөө манай авч юм. Тэгээд ер нь нойр муутай ер нь өглөө эрт басна ороо умт нь ер нь тэгэл ер нь зүгээр байдгүй тийм хүн байсан юм байна. Ер нь их л дайч хөдөлмөрчин байсан. Тэгээд нэг хэнэггүй зайлвал тэгээд нэг хүн тосрох уу айгүй тийм яагаад ахгүй тэр чинь хөл тэгдүү юмрсантай хэдэн чинь одоо өөр хэлдэл одоо чихэр чав ямар зүйл юм авчираад өгнөө нэ дичээд одооных шиг ингэж цөөхөн морих манай уу чинь 2-3 зоочол олон морь ууйна. Тэгээ нөгөө хөл савна би чи нөгөө жин ихтэй хурдан морь унахгүй дандаа нөгөө морь тойруулна. Тэгээд уйлна. Морь тойруулж байгаа л өө болоогүй юу гаал ингэж сайн уйлвал хөлсч хурдан атна гээл тэгэл байдгсан. Ерөндөө бас характер бас ширүүндээ характертай байсан шүү ер нь. Одоо хүмүүс бол ширүүндээ характертай л гэдэг байсан ер нь. Энэ хүнд яг ер нь хэлэх юм бол тустаас ичдэг тийм одоо хүнээс нэг яадаг нэг тийм шулуу маягийн тийм шудрагдуу маягийн тийм л хүн байсан. Хүнд хэлий гэснээр хэлчихдэг. Хүнээс эмээдгүй нэг тийм л хүн байсан да ер нь. Тэрээр Булган аймгийн Хантай сумын угуул Доржийн норжинтой ханилан Хорвоогийн жамыг даган голомтоо бадран өрх тусгаарлаж ганц хүү төрүүлсэн нь идүүгээ аавынхаа алдар нэрийг мөнхлөн их хурдны алтан туураас үндийсэн хүлгийн тоосоор тэнгэрт байгаа аавтайгаа холбогдсон мэндэн мэдүүлж төрийн наадмын алтан зурхайд алдарт уяач Дашвалжирийн Бямсүрэн гэж дуудуулахад хүлэг хүү хоёроо харсан эцгийн сэтгэл хангалуун байдаг баха. Ааваасаа салдгүй хөвгт байл. Аавтайгаа нэг мотоциклийн банкн дээр эл юм өссөн хөвгттэй. Тэгээд аавгаа хаа явна тэнд л дагаж явдаг тийм хөвгт байсан. Тэгээд одоо тэр морь ууж яхад нь одоо дагаал явна да одоо тэгээд 75 онд ирээд манайх чинь худалдаа итгэлийн тэрээстэд манай аав чинь тэнд нягтлан хийж хагаад сүүлд нь тэрийгэ болоод одоо явуулын одоо мухлаг гэж одоо автлаг гэж тийм машин барьдаг. Тэгээд зуныхаа амралтаар л үндсэндээ бол морьдоо уйдаг тийм байлаа. Одоо манай адуу болохоор энэ Далхааган цөөхөн хидаа одоо тухайн ч одоо бас нийгэм юу олон адуу малтай байлгадгүй бас нэг цөөхөн хидаа адуу мал яг одоо энэ найз нөхдийнхөө ингэж байлгаж тэгж л морь уйжсэн хүн л дээ. Тэгээд энэ Далхааган дээрч манай адуу байсан, энэ Арднааган дээрч байсан, Арднаа Базарган дээрч гэсэн манай адуу мал байж ингээд амлалтаараа гарчиж морьдоо уйдаг. Тэгт би дагж гарч одоо яах вэ бас одоо тухайн үед одоо биш бас нэг хайгт моринд нь оролцож байгаагүй маа тэр үедээ. Яг аавга дагаж ирээд яг орж очин ингэж л байж исэн. Тэгээд л морьдоо бол одоо ер нь манай авч одоо ер нь сайхан зөвл эдэлж л одоо эдлгээтэй байлгаж л уйдаг тийм л. Зөвл эдлгээтэй байлмаар аажимдаа тэгээд уяадгийн заслаахта тэгээд болдог байсан юм даа гэж л ярьдаг байсан да ер нь. 1975 онд Бурайд Бааванх Эрдэнэтэд нүүж ирээд харин дараа жил нь 1976 оны Эрдэнэтийн наадмаар Сартай хүрэн морийг ууж уралдуулж Сартай хүрэн морийг Монгол улсын Манлай начин Дүүгүүр хэмээх Дандрын гомсөрөнгөөс худалдаж авчээ.
Хөрмөр ёстой л гал цахилам гараатай зурхаагаас эргүүтэл хурдан мордын цээжинд гарч уралддаг тийм л хөл хөнгөнтэй адуу байж. Хэдий хөл хөнгөнтэй байсан ч төд хөдөлгөө суучдаг ийм мөр байж. Хөрөн морныхоо уяаг тааруулан адууг зөв эдлэхийн чухлыг ойр тойрныхондоо зааж сургаж, онд сайн орсон буюу монголчуудын гэлдгэр чөмөгтэй орсон зөв эдлгээтэй морны уяаг нь тааруулж авбал хурдан хүлэг аандаал төрдгийм хэмээн хүүдээ байнга л захидаг байж. Би ч одоо айлын ганц хүмүүртлээ бас их хүмүүжлтэй ааваас их айдаг юм тиймэрхүү байлаа штэ. Юм даруулгатай өссөн. Ямар сандаа хүүхдүүдтэй аа маань ингээд тоглож яхад л одоо хүүхд байхад энэ тоглож яхад дуудахт нь ирэхгүй хаяа бас нэг сурны хамтантай үзчихдэг байсан юм байгаа шүү тухайн үед. Хичнээн айлын ганц хүү байсан ч гэсэн бас даруулгатай аавынхаа хүнээс гардггүй тийм л хүүхд байлаа. Тэгээд тэрэндээ бас их хайтайхан хүмүүс юм болов гэж боддتي. Тий. Бас л даруулгатай энэ өссөн дөө. Ингэж бас нэг сахилахгүй ч актер тийм дэггүй нэг актер яваагүй байгаа би юм. Ер нь даруухан дуу маягтай өссөн байгаа тий. Цэцэрлэгт явж байгаад жоохон дэггүй байжгаад ангийнхаа нэг хүүхдийг жоохон шоглчоод тэгээ цэцэрлэгээс гараад манай өвгийнх одоо энэ ярьдгийн 97 доор тоочиг 109 гээд одоо энэ хонгороо гэж ярьд юм да хөшөөтийн хөндий цаатлын тэнд өвлөж ийсэн. Тэнд би манай ахт хийж өгсөн имэйлийг тэрврээд анх хөдөө очиж ийсэн. Өвөө дээрээ цэцэрлэгээс гараад тэгээ өвөөгөө дагаад ер нь байнгын мал шогшоол би анх имэйлтэй морьнд сураад дөрөв холбоог нь авчуул унж чадахгүй ер нь морноос унчаад байдаг гэсэн. Тэгээд өвөөгөө нэг дагаж явж адуунд явж байгаад морьтойгоо шургаж унаад дөрөв холбоогоо тастаад тэгээ яалтчгүй дөрөв холбоог морьнд сураад тэгээ өвөөгөө малд явна хаашаал явна ер нь тэгэл бас дагаал явдаг байсан л да жоохон. 1979 оны Эрдэнтийн наадамд амун үзүүлсэн саарламар бусдаас нэг л онцгой өнгөлөг байгааг нь мэдсэн Бурайд Баава угийн морин торхойтой сэтгэл нь хөдлөж Төв аймгийн Эрдэнэ санд сумаас ирж уралдсан саарламарыг тухайн үедээ хамгийн үнэтэйгээр 6,000 төгрөгөөр Бурайд Баава худалдан авч хүн амьтны хар цагаан хэлэм амнаас ам дамжин дарахж 6,000 саарламар хүн бүрийн танилцуулж сайн морийг хурд дагдаг гэж ярьдаг. Үнэн дээр саарламарыг авснаас хойш өнөө хүртэл олон хурд эдний адуунд төрж алдарт саарламар 1980, 81, 82 онуудын Эрдэнтийн наадам тухайн үедээ Гокийн наадам гэж өргөн дэлгэр болдог байсан эдгээр наадмуудад 3 жил дараалан төрүүлж өөрөөр хэлбэл 6 дараалан торгон жолоо өргүүлсэн ийм л алдартай хүлэг байж. Төрийн наадмын алтан зурхай дээр уйсан эзэн Бурайд Баава унсан хөвгүүд үдсэн олон хүний сэтгэлийг баясгасан саарламарыг анх Бургалтайн сангийн аж ахуйн Нямбаатар хүү ундаг байж. Тухайн үед унаач хүүхэд гэж тусдаан байдаггүй. Унаач хүүхдэд зориулсан өмс хөлж гэж байсангүй. Олон ч хүүхэд саарламарыг унж төрийн наадамд алтан жолоо өргүүлж байж дээ. Би 9 дэх жилдээ мөр унжин. Энэ дашуул зэрэгэд энэ өвөгийн 7 настай анх ирж исэн. Тэгээд анх ирчээд бидний хонгор мэрэг унж. Соёол анх унаад Эрдэнэтэд айргаж ирсэн. Тэгэхэд бол би нэг тэгж морины нэг сайн мэдэхгүй. Тэрний дараа жилээс сайн мэдэж эхлээд морио одоо хидийд явуулах уу, хидийд нь татах уу гэд. Тэгээ хэр зэрэг унах уу гэсэн сайн мэдэж авсан. Тэгээд наадмын өмнөх оройч ер нь унтдаггүй юм дөө, нойр хүрдэг юм. Тэгээд яг хичээж байгаа нэг марич унтна. Тэгээ өглөөн сэрээд нэлээд сэргэлэн сэрэн шүү дээ. Тэгээд хүүхдүүдтэйгээ нийлээд малынхантайгаа нийлээл тойрол гин гоолол явна да. Тэгээд би эдний 9 дэх жилдээ мөр унахта эдний нэг баг хонгор гэх нэг хонгор мөр байдаг. Тэрийг соёолон анх хайрагдуулаад тэгээд тэрний дараа жилээс оюун бүтээний бадам жаргал гэдэг уяаж хийдэг. Тэрний мордыг цуг унж эхэлсэн. Тэгээд тэдний мордыг унснасаа би дараа 2010 онд чинь даага хайрагдуулаад тэгээд хизаал өөрөө бас хайрагдуулчихсан. Тэгээд тэр жил бол би их сайн уралдсан. Тэрний дараа жил манай мордод ихнэх нь болохоо байгаад тэгээд ерөнхийдөө нэг сайн уралдаж өгөөгүй. Тэгээд 2012 онд л үү дээ. Тэгэхэд нэг би тэр оюун бүтээний бадам жаргал гэдэг хүний соёл үүрэг Эрдэнэтэд хол төрүүлсэн. Тэгээд
Дашуул дээр өвөгийн бямсрын гэдэг хонгор морийг нь би айрагдуулсныхаа дараа тэр жил бас 5-аар орж исэн. Тэгээд ерөнхийдөө унсаараад энэ жил ерөнхийдөө хасагдах жилдээ орж байна. Тэгээ манай энэ 2 моринууд энэ жилээс унж эхэлж байгаа. Төрийн наадмаас өөр нэг хайртай наадам байдгүй. Одоо улсын баяр наадамд морьтой оролдуулна тэгэл ер нь үлживэлж тэгэл улсын баяр наадам одоо энэ сумдын улсын баяр наадамд яг оролдоод одоо энэ 60-нд одоо 60 болсон хууч улаанлагаа сангийн аж ахуй гэж байсан. Тэрэнд одоо энэ наадмын өмнөх уралдаанаа тэр улаанлагад очиж уралдаад л эсвэл энэ уралдаа урагшаа энэ халиун сум булганы халиун сум гэж тухайд байсан юм. Одоо энэ орхон сумын харьяа халиун баг гэж болчиход байгаа. Тэр хоёрт очиж морьтой голцоо очиж уралдаж тэгэл тэндээсээ эрдэнэ наадамдаа уралддаг. Тийм л байлаа. Ийш тийш явж уралдах тийм асуудал үндсэндээ байгаагүй. Эрдэнэ наадамд л уралдчихдаг. Саарлмаар ийг уралж явах үе халдсанмаар тэнцэг уралж явах үед болохоор тэр үед за энэ Давидгийн бүрвжил гэж хүн байна. Одоо Монгол улсын алдарт байж болсон Баатархүү гэж хүн байна. Одоо энэ уурны хөвсгөлийн тариалангийн гаралтай хүн байгаа Баатархүү гэж хүн байсан. Тэгээд одоо Самдангийн Базар гэж хүн байлаа. Одоо бас мордных сайханд авчиж аймгийн алдарт байж болсон. За Далхаа гэж Бугтын хүн байлаа. Одоо энэ Арднаа Базар гэж хүн байна. Одоо энэ манайхан одоо Айл аймаг явдаг. Манай Адам бол ч гэсэн Арднаа бахт нар ер нь Адам болгонд байдаг тийм байсан. Арднаагаа байна да одоо аймгийн алдарт байж болсон. Хэр азраг нь одоо Эрдэнэтийн наадамд олон сайхан хайрыг төрүүлсэн тийм сайхан хэр азрагтай өвгөн одоо өндөр настай өвг манайхан Айл аймаг ингээл байна да. 100 чулуунгой чинь манай автаа уралдах гэж ирж исэн гэлээ ер нь гол зорилго нь тийм яриа байдгийн зүгээр би тухайд бас нэг хүүхэд байсан болохоор би тэрийг сайн өөр яадаг хүмүүсийн яриагаар болохоор тэгээ саалмартай уралдахдаа айхтар улсын наадамд бас 6-7-оор давчсан айхтар хулмар тэр хулмараа одоо тэр саалмартай уралдана гэж 2 удаа ирсэн юм уу да. 1986 онд хүүхд залуучуудын 4-р их наадам гэж болсон Эрдэнэтэд. Тэнд харин тэр хулмар төвл саалмар маань харин тэнд айрч чадаагүй. Тэгэхэд л тэр 100-ийн холмор төрүүлж исэн. Тэгээд 100 чулуунгой ч өөр айхтар хул азрахтай бас байсан. Тэр хул азрах бас манай хүр азрахтай бас уралж исэн Эрдэнэтэд ирж. 100 чулуунгой ч хул азрах энэ халиуны наадам дээрж уралдаад 100-ийн хул азрах 100 чулуунгой хул азрах ам үзүүлээд маруу хүр азрах төрүүлээд Эрдэнэтэд болохоор манай хүр азрах ам үзүүлээд 100-ийн хул азрах төрүүлж исэн. Ингэ бас 100 чулуунгуудаа манай авч бас өрсөлдөж уралдаж байсан. Нөгөө цэнгэлэгээ хэлэх юм болчих. Одоо энэ Гокийн уяач одоо Адам захидын Адамалыг харж Гокийн Адамалыг харж исэн цэнгэлгээд хүн байна. Одоо манай автаа бас их ойрхон Айл аймаг явж бас морь ууж исэн. Морьд сайн давхиж исэн аймгийн алдарт байж гонгорын цэнгэл гэж хүн байна. Морь уйн гэдэг эрийн хэмэр сэргээсэн сайхан зан үйл. Эрэг хүний сайн явах эхнэрийн сайных ч гэж ярьдаг. Олон жил бурайд бааваатай ханилан сууж, аашны сайхнаар цагаан сүлж, орсон гарсанд дуутай шуутай, олондоо хүндлэгдэн гэдэг хүний эрхэм чанар. Саарл морь Хинтээ аймгийн Алагсай банзрагчийн угшилтай морь гэж эдэд нь ярьдаг. Хэдий сайн угшилтайн дээр эзний ухааныг хослуулан унсан хүүхдтэй загсан захаас нь биелжил байвал төрийн наадамд саатлгүй ирнэ. За адуугч одоо сайхан одоо юутай тар хүчтэй оруулаад тэгэл өвлөн сайхан одоо аажхан одоо зөв одоо хөнгөн маягийн эдгээр идлээл эдэлж ордог. Манай болохоор тэр хоёр хазмаар энтриг ууж яхих нь би яаж яхад болохоор өвдөн тийм хяаг голдуу тийм өвс аваад л авчаа тэр хоёроо тусдан тэр өвс өгөөд л зугуухан унж байгаа дээр хавар нэг холхон газар унаад л тэгээд л онгоолгоо тэгээд тавьчихдаг байсан 100-ийнхаа байнд бэлдээл. Тэгээд тухайн үед чинь их өвд мөр оролддгоо тийм байсан учраас яг зөв өвд айтайхан нэг тийм бас гайгүй гаднаа авч гартаа барьж ингэж зөөлөө эдгээр унж идэлж байгаа л тэгжил одоо юу дахиулж яасан да тухайн үед. 1996 оны улсын их баяр наадамд Эрдэнэтийн уяачдын урдан мордыг Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал асан Шагдрын отгон бэлэг тусгайлан хүндэтгэлтэйгэр Ахмад уяачдыг зохион байгуулалттайгаар нийслэлийг зорин төрийн наадамд өөрөөр хэлбэл яарамгийн дэнжид уралдуулж байсан түүхтэй. Одоо үйлдвэрийн захирал байсан отгон захирал Эрдэнэтийн уяачдыг за Эрдэнэтийн уяачч гэх юм байхгүй Эрдэнэтийг тойрсон
Энийхэн мордон гайгүй давтдаг гэсэн уяачтыг бүгдийг улсын наадамд авч явж исэн. Нилээ хэдэн хүнийг энэ богоноор мордыг ачаад тэгээд улсын наадамд 96-нд авч явсан да. Одоо энэ Батчлуун Монгол Улсын ядарч Батчлуун одоо ингэдийн цэндгээд өвгөн байлаа төлөвний цэнд гэж яалтмандаг Монгол Улсын ядарч болсон өвгөн тэр цэрэнлүндүгэд одоо Монгол Улсын ядарч тэрний халзан азраг гэл ингээ Батчлуухын хээр морь манай хоёр халдсан морь гэл ингээл олон хүн явсан гэдэг чинь нэлээд олон уяачтыг авч улсын наадамд авч явсан юм. Хүрэн халзан, сартай, хүрэн, зээрд, хонгор дөрвөн ихнээс энэ тэнцүүхэн бараг зэрэгцэж явж байгааг үзэж та бүхэн анзаар харж байгаа хаа. За ингээд айцын даваа өгсөд хүрэн халзан өнгөлсөөр за барианд хүрэхэд зүгтаасаар яваад энэ хүрэн халзан барианд орсон. Тэгвэл энэ удаагийн ихнээс 2 бариатай байлаа. Манай өвгийн халзмаар 1996-нд улсын наадамд очиод ойрхон газраас дутуу иргэцсэн. Тэгээ эдгэн цөөгмөр дүргээл тэр би харамсдгийг өөрөө үзэж тэгэд байгаагүй ч гэсэн очиж байгаагүй ч гэсэн тэрийг нэг уяаж болсон хүний хувьд за ядаж их улсад морь төрүүлдэг юм ахад тэрийг нэг айрагдуулаад нэг баталчих юмсан гэсэн нэг зоригтой л явд юм л да ер нь. Уйсан морьд нь Эрдэнэтийн наадмаас 14 төрөө 32 айраг авч байж. Энэ бол үнэмлэхүй амжилт. Бааван энэ их хөдөлмөрийг Монголын морин спорт уяачдын холбоо Монголын төр өндрөөр үнэлж 1996 онд Монгол улсын алдарт уяач цол мэлааж алдрыг нь алдаршуулсан түүхтэй. Энэ нь 40 жилийн түүхт Эрдэнэт хотын анхны Монгол улсын алдарт уяачдын нэг. Саавынхаа унган адуугаар би болгосон адуугаар одоо олон жил сайхан уралдлаа би одоо манай одоо 1998 онд борхон болсон. Тэгээ 98 оноос хойш би энэ үйлдвэрт жолоочоор ажиллаж байгаад тэгээ аав маань 98 оны одоо өвөл өнгөрсөн. Тэгээд би нэг даргаасаа чөлөөгөөгээд одоо нэг сарын чөлөө өгчөөч гэдэг одоо бас нэг юм ажил явдал болчлаа гэдэг юм болчлаа бас надад зогсвол хүн бол муутай байсан манайх ерөөсөө тийм. Тэгээд ерөөсөө даргаасаа чөлөөгөөсөн одоо өх боломжгүй гэдээ надад хэлсэн. Тэгэхээр нь ерөөсөө хад заадгүй ажилласаа гарчээ гэд. Тэгээд би энэ үйлдвэрээс гараад тэр чигээрээ тэгэл малаа дагаад явцсан хүн байгаа. Тэгээд аавынхаа үлдээсэн одоо энэ сайхан хурдан буянгуудыг өдөө болтлаа аваад нэгэд уралдуулаад уяад ингээл явж байна да. Бурайд Баава 1978 онд Бугтын Чом Брүүжүү гэдэг хүнээс халтар байдас цавдар азарган үрээ 2 авч. Энэ 2 адууны дундаас нь гарсан халтар гүнээс хүрэн халзан азар гарчээ. Энэ азарга нь Эрдэнэтийн наадамд 2ч төрүүлж, Бурайд Баавын хүү Бурайдын Бямбагийн уйсан хурдан хүлгүүд 4 төрөө 15 айраг авч 2003 онд аймгийн алдарт уяач болжээ. Манай барилддаг хүн байсан юм. Манай авч одоо Булган аймгийн наадамд 1956 онд аймгийн зан цол хүрчээсэн баг. Одоо энэ Монгол улсын арслан тэмээ өргөдөг Жамдарж гэдэг хүнийг улсын начин болчоод ирсэн жил нь аймгийн наадамд хайж одоо аймгийн зан болж исэн хүн баг 56 онд. Одоо Гардмана кино тоглосон аймгийн арслан Баторж, Даваагийн Баторж гэдэг Булган аймгийн сайхан сүм харьяат. За энэ Баторж үтээр болохоор бүр хүүхэд байхын энэ Эрдэнэтэд энд анх 75-6 онд л одоо сургуульд ирж параллел анги, нэг анги, параллел анги мангад явж исэн ийм хоёр бүр багын найзууд юм байна. Манай энэ Баторж болохоор Гардмана киноны гол дүр тоглож исэн. Тэгээ манай бүхий салааны цэргүүдийг тэр бүх цэргүүдийг авч явж 14 хоног тэр Гардмана киноны зураг алтанд авч явж исэн. Тэгээ тэнд бас нэг хэсэг одоо яг 14 хоног тэр Гардмана киноны зураг алтанд оролцож бас нэг хитэн кадр гардаг юм а тэнд дээр. Одоо дармаа базар мазар бидний тийм гарч яадаг тийм зураг мураг байж л идэв. Шинэ залуугчид маань алдар цуутай алсан заануудаас уран мэх ухаан санаа ихийг сурч мэдлээ. Арслан заанууд маань арга мэхэн лавшруулж бие чирэгжүүлж авлаа. За ингээд даншгийн наадам хүртэл арих тамих алиа цэнгэл элдэв цэстнийг хичээн тавьчиж богд эзэнд Батор шил өргөх түгээмэл хоёрын төмөн амгалан дэвчэндэн баярын магнаа тэнэлгэж барилдахын өлзий хутгийг ёроё. Аав маань морвихаас гадна бас имэйл сайхан хийдэг.
одоо модон имэйл одоо яг тохиолж имэйлийг айгуу сайхан хийдэг. Бас имэйлийн тоног айгуу сайхан хийдэг юм байлаа. Одоо дарах хийдэг, одоо можи хийдэг гэсэн үг л одоо тийм сайхан тийм мэдлэг. Ер нь бүх талын лавьяастай тийм гарын дүүтэй хүн байсан. Одоо энэ модон имэйлийг бол одоо энэ голд бол маш олныг хийсэн. Одоо энэ манай голын усуд бол манай аав имэйлийг л үндсэндээ бараг тогтдог байлаа. Ер нь одоо наалтаараа салдгүй тийм бүх ер нь одоо энэ улаантхан бямжуугээд одоо уяаш над ярьжсэн одоо бодит тиймийг одоо миний том халуунаар хөрөөчөөд байхад бүргэн цуурч чадал одоо наалтаараа салаг юмштай гэж ярьдаг. Манай энэ том банд аавыг өнгөрхийн урд жил нь тэгжсэн. Өвөө та надад имэйл хийж өг гээд. Тэгээ яасан манай аав үгүй өвөө тэгээ хийгээл үгүй штэ гэдгсэн чинь өвөө та одоо өнгөрч штэ одоо надад имэйл хийж гэсэн шахсаар байгаад тэр имэйл хийлгээд тэр имэйл нь одоо сайхан мөнгө тоногтой имэйл байна байдгийн. Бурайд бааван хурдан хүлэг хүрэн халзангаас олон халтар морд орж эрдэнтийн наадам төрийн наадам дурлдаж наадамчин олноо баясгалсаар байна. Саал морныхоо сүүлийг одоо аав маань аваад хадгалсан байсан. Тэгээд тэр саал морны сүүлийг яас хадгалсан байхад би нэг энэ булганы тишг сумын наадамд босч яваад айлд орсон энэ морныхоо сүүлийг аваад шуугаад ингээд үлгцсэн байхыг хараад энэ яг зөв юм байна гэдэг одоо би саал морныхоо сүүлийг ингээд шуугаад ингээд гэртээ хадгалаад ингээд морныхоо хэрэгсэлтэй ингээд аваад явж идэгин одоо саал морны маань сайхан сүүл нь вэж идэгин. Тэгээ аав маань бас тамхи татдаг бас тамхи татахтаа бас гайгуугаас зуучих тийм сонирхолтой тийм байсан. Энэ гайгуу ганс зууж исэн. Тэгээд аавхаа идэл чиргэлж исэн имэйл хазаар одоо энэ хөөргөнч байнтай одоо тэгээд эдний бас яг үе залгамжуулаад өөр хүүхдэд хадгалуулъя гэд энэ ингээд үрж ялгуу одоо ингээд бариж явж идэх нь одоо тийм л өчтэй юм байгаа. Энэ болохоор дээхэн үед одоо энэ халууны нэг ноён барьж исэн ийм хөөрг юм гэлээ. Тэгээд эрдэнтийн наадамд бас нэг юуны хөөргөний уралдаанд 2 жил дараалаад 1 жилд нь ам хүзүүнд ороод 1 жилд нь төрүүлсэн ийм хөөрг халтар манай хөөрг. Энэ голдоо л их сайн хөөрг гэдэг. Тэгээд ийм яг аавынхаа одоо хэрэгжилжсэн юмнуудыг би одоо ингээ хадгалаад явж идэг юм байгаа юм таах нь одоо тийм. Бошуу төргөнд боромдоо юу л буян хишгэн сүүлэндээ гэж одоо буян хишгийг авч үлдсэн гэж би одоо сүүлийг авч одоо ингэж хадгалж явдаг юм таах нь одоо. Тэгээд тэрнээс ч болж одоо энэ саал морныхоо энэ сүүл мүлийг авч хадгалснаас унган адуунууд маань их сайн давхсан болов гэж би бас боддог юм аа. Их сайхан хүн байсан, өвгөө байсан бол ихийг сурж одоо их сайхан байх байсан бах та.